Ер нь бол шүү дээ гинтхэн одоо ороод ирсэн байхгүй юу. Тэгээд би одоо хэлсэн шүү дээ нэг оноос нь нэртэй байхгүй л агаар дүүжлэгдсэн хот гэдэг шиг Аэросити гэж ер нь юу хаашаа харсан юм байх юм бэ нөхдүүд миний. Тэгээд энэ тулуй гэдэг үгнээс шүү дээ Төв аймгийнхан одоо бэргэн гэдэг бол ёстой нэрээ нэг ааваасаа урвсан та адилхан байхгүй юу. Энэ чи бидний дээд үг шүү дээ. Одоо Чингис хааны 4% зүчийн улс гээд зүчид ингээ газар хуурлаа яваад өгсөн. Цагаатай улс гээд байсан тийм үү? Энтэй хойд хадаж. Аа өгөөдөн улс гээд хуурлсан. Тулвь бол энэ Монгол улс, уугуул Монгол улсаа манаж отгон хүү гал голомтоо сахиж үлдсэн. Тэгээд тэр тулвийн хүүхдүүдээс дэлхийн хаад төржээ. Дэлхийн мөн хаан Батхантай хамт Алтан Ордыг байгуулжээ. Хүлэг хаан Иран, Ирак, Афганистан, Пакистан сүүлд нь тэрний хүүхдүүд эндхийг их Монгол улсыг байгуулжээ. Хувлын хаан дэлхийн талыг байгуулад ингээд явжээ. Ингээд дэлхийн альч өнцөг булангаас ирсэн бид одоо 20 мянуудын дараа Тулуй хотын Чингис хаан Нисконгсны буудалд буух гэж байна гэж зарал жийвэл биш үү? Ямар байх вэ нөхдүүд минь ээ? Ийм учраас энэ бол утга учиртай, маш утга учиртай, гүн гүнзгий утга учиртай. Дээр нь энэ Төв аймгийн ирээдүйтэй холбоотой. Төв аймгийн ирээдүй их өнгөтэй харагдаж байгаа. 100 модтойгоо нийлээд ингээд том одоо Тулуй хот байгуулагдаад 100 мод нь бол одоо явандаа дүүргэн болоод Төв аймгийн центр буюу Төв Тулуй 100 мод хот гэдэг одоо их том хослол бий болох нэ. Эн чинь бол тийм Төв аймгийн өөрийнх нь ирээдүйд шүү дээ. Маш чухал ач холбогдолтой юм аа. Улаанбаатараас байнга даталцултай энэний одоо нэг юм дагвар юм шиг байх биш. Харин явж явж Төв аймаг бол Монгол улсын төвийн хамгийн хөндөр хөгжсөн тийм бүс нутгийн төв болох бүрэн боломж нь үнгээр нээлттэй байна. Ийм учраас Төв аймгийнхан минь энийг бол одоо шүү дээ ухаарч ойлгоно гэдэгт бол би итгэж байна. Ийм учраас би тэр түрүүний хоёр сандлыг үгүй болов хоёулангийн хоошлуулаад яг эцсийн хилцүүлэг дээр тогтоолоо одоо ангадгаар хилцүүлэг хийгээд гарсны дараа эцсийн хилцүүлэг дээр дас хэдл шийдээд гарах нь зүйтэй. Өнөөдөр яг би ингэж тулинч болийн бака одоохондоо шин 100 модонч энэ удаад орхиод тэгээ яг одоо маргааш нөгөөдөр яг эцлэн батлахтаа нэрийг нь одоо шийдээд явъя гэсэн ийм саналтай байна. Канопо дарчих. За үг гэлгшүүд канопо дарыг. Канопо дарсан.